Өргөн барь. За, та нар хавар та нар барь штэ. Хавар болоход та нар сайн байна уу гүшүүнэ. За, тодруулган мэдээ авчаа. За, энэ хараа, энэ автомашинаас гарч байгаа утааны асуудлаа та нарын тодруулган мэдээ авчий. Энэ утаатай чи үзэн тарж наа чи хүн байвал зодолдохсон тий. Хүн байвал буудаад алчихсан, одоо наа чи яаж яхад ийм хийн чанартай. Машинаас гарч байгаа утаа чи 261 төрлийн хамгийн хүнд химийн элемент. За, энэ дундаа хараа энэ хүнд химийн элемент нь 1 метрээс доор түвшин буюу бага насны хүүхдийн яг амьсгалдаг одоо агаар, энэ агаарт одоо байгаад байгаа байхгүй юу? Үүнээс чинь болоод одоо энэ хүүхдийн эмнэлэг чинь бүр хүүхдэд дэлэхээ болж байна. Яг дорвитой арга хэмжээ хэзээ авах юм бэ? За, би өөрөө ерөнхийдөө хүүхэдгүй болохоор сайн мэдэхгүй нэг чинь. А ерөнхийдөө манайхан хүүхдүүдэд маскыг сайн зүүлгээрээ, дулаахан байлгаарай. Хүүхэдгүй болохоор сайн өмсүүлээрэй. Хүүхэдгүй болохоор мэдэхгүй гэж чинь юу гэсэн үг юм? Ямар хэцүү та хүүхэдтэй болж хүүхдийн асуудал анхаарал хандуулах гээд байгаа юм уу? Хүүхэдтэй болж За, тэр мэддэг, чаддаг, боддог хүмүүсээс нь асуу их чинь дээ. Ёо, энэ чи ёстой үнэ засгийн газар гадуур шийдвэр болгоно орчихсон хүүх юм а нэрээ. Та энэ шийдвэр болгоныг мэдчих хэрэгтэй биз дээ. Энэ хараа энэ автомашины утаа чинь бүхэлдээ 261 төрлийн. За, их чинь ойлголоо. Хоёлаа яа ярилцъя. За, ойлголоо. Чи маргааш наадхаа цаасан дээр бичээд а машинаас гардаг утаа нь 260 төрлийнх байдаг юм байна. А тэгээд энэ ийм ийм хортой юм байна. А тэгээ машины утааг яаж багасгах вэ энэ тэр гэсэн тийм төсөл бичээд нөгөөхөө натротоор батлуулаад манай нөгөө Энхмаа туслах өгчих. Их чинь шийдье. Өргөн барь. За, та нар хавар болохоор та нар барь штэ. Хавар болохоор та нар Э чи хөө яагаад тэгээд их чинь дөө? Уучлаарай. Хөөе. Та наадхаа унтраа хөөе. Хөөе. Та зугтаж бултаад гэмт хүн гэлбэлзэн гэж яагаад байгаа юм бэ? Энэ эгчийнх нь эрүүл мэндийн аюулгүй байдалд тун сөргөөр нөлөөллөө. За, энэ хараа хүүхдийн эгчийнх нь өвдөг нэг л эвгүй болчлоо. За, чи буруу хүнээр оролцсон шүү. За, хоёулаа нэг хүүхдүүд эмнэлгээр нэг байна. Хоёулаа хүүхдээ дийлэхгүй байна. Уулзлага газар нь уулзъя. Эгчийнх нь энэ өвдөг нэлээ эвгүй болчлоо. Энэ хараа эмнэлэг хүүхдээ дийлэхгүй байна. Наадхаа цацаад үзээрэй. Та нар буруу хүмүүсээр оролдлоо шүү. Эгчийнх нь энэ өвдөг нэлээд эвгүй болчлоо. Энэ хараа машинаас гарч байгаа яг энэ утааны асуудлаар та нар дорвитой арга юм. За, утаанаас наагуур чи наан чи миний өвдөг аймар болчлоо.